Өглөө сэрээд сургууль орсон юм аа. Сургуулиас аймар хол. Зайт. За андаа бэлэглээд өгсөн шүү дээ. Шоу. Аваарай. Энэ А би тийм гуншгасан болоод биш. Бэлэг сүлд байгаа. Аа, бичлэгээ зогсоо. Хэдэн лайк хэд байгаа. За, анхаар Номхон. За, баруун тийш эрг. 1 2. За, машин руугаа өөр өөрөөсөө Сагаа тэгээд хөдлөх байгаа маа. За. За, ингээ прогонд бол найзуудаараа чихэж авсан одоо. Чадлаа. Бид нар бас амжилттай, бид нар ингээд 7 хоногийн юу гаргасан, хөтөлбөр гаргасан. Төлөвлөгөө гаргасан. А манай ангийнхан явна. Бид нар үлдэнэ. Тэгээ нэг прогонтойгоо үлдэнэ. Би бас ойр тураад байгаа. Бүхлээ гаргая. За, одоо ингээ урд бол манай хам Лука, Лука бол гол нь Лук штэ. А за, Лука харуулж энийг гол нь биш гол нь би. За, ингээ хараа Лүктэй, за ингээд Лүк дээр тэнгис байдаг. За тэгээ за ингээд шахаж ингээд хүмүүс орж ирээд. Хар тамхичтай сууж. Тийшээ үлдэх тусгаар тогтнол уншаагүй юу? Юу яриад байгаа вэ гэхлээр манай сургууль тусгаар тогтнол 3333 гэдэг хөтөлбөр одоо явуулдаг заяа. Тэгээд тэр шүлэг уншдаг, 17 бадаг шүлэг байхаа бүр өдөржин тэр шүлгийг ингэж одоо 10-аас 11 12 ингээд аймаг руу очиж уншдаг байхгүй. Тэгээд энэ жил манай Хэнтий аймгийн Бэндэрсум руу явсан. Тэгээд ийм өмнө жил 9 дугаар анги байхдаа юу тэр явд уншсан болохоор тэг ярьж байгаа. Хэхрээд байгаа юм ааш бүр сүлд. Йоо. Ангай өдөө харуултанда. Багануур өдр тэр буудалсан юм уу? Нэгэндээ илүү. Барлаа, чи бас явж байгаа мó? Тэ. Тийм байж. Тийм бэ. Мар Та нэг ингэ марлаа юу? Тийм, базраг ширч. Базраг. За, ингээ хамуттай унтав гэдэг бичлэг одоо хийж байна. За, энэ миний бол бүр тасарсан. Гайхалтай унтдаг хүмүүс байна. Тэ. Харин тийм аймар гайхалтай унтдаг юм байна. Зам бол одоо нэг 200 200 гаруй километр л. Өнөөдрийн ээж төрч 10 болсон. Доолоод идэх нөгөө гурав шиг. Өнөөдрийн ивент баг. Өнөөдрийн ивент тэгч. Оо, за баярлалаа. Манай ингээд явж л байна да. Ард ингээд байд биш андаа дайт girl юм байна шээ. Bad bad girl. That girl is a real crowd please. Bad биш, that girl. Bad girl. Oh, that girl. Oh my God. Ядаргаатай юм аа. Тамхи татмаар байна. Зүгээр болчооч бичлэгээ болмоор байна. Оо! Зугтаж чадахгүй миний дотор үлдэх мэ болохоор та Энэ зогсож яах юм бэ? Сайн уу, ямар гоё прогонтой залуучууд вэ? Залуучууд чи залуу. Иймэр дуу сонс. За, хий гарсан учраас зогссон байгаа. За, сайн уу, сайхан явж гин үү? Унтсан л царай энэ энд. Би унтаагүй шүү. За, энэ бас нэг өөр прогоноо. Хүнийх юм шүү. Энэ та нарын уу? Аа за. А манай прогон юм байна. Ийм өөд өөдөөс арсан тийм ээ. Бас нэлээ эвгүй. Тэгээд сая юу баахан прогон үзүүлээд байгаа вэ гэхээр нэг манай дөрвөн прогонтой явж байгаа байхгүй юу. Тэгээд Хэнтий аймаг руу сургуулиараа явж байгаа учраас зам нийлэх дахиад хоёр анги байгаа. Тэгээд тэр хоёрын бас прогон гээд ер нь бол манай анги дөрвөн прогонтой явсан. Бэлтгэл сэтгэлээ. Хийж ширээний ард суусан. За, нэг иймэрхүү хөөрхөн шувуухайнууд. Хоёр тал зүгээр хоёр. За, ингээд одоо ингээд бас тийм ээ. Бэндэрсум руу орж ирж байна. Йоо, ямар гоё вэ. Аа. Болов. Гол молоор. Ононгоос. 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 Ононгоос үстэй. Би илүү бандаж авчираагүй гэдэг. Тэгээ ер нь бол насаараа явж иж мэдрэл орж ирж байгаа маа. 6:30-д хөдлөөд бараг 2 3 гэж орж ирсэн байна. Тэгээ баярлал хүмүүс л. Харж ий. Тэгээ Бэндэр сум руугаа ерөнхий боловсролын сургууль нь хүлээж байгаа. Тэгээ дотуур байранд хонуулсан эрэгтэй эмэгтэйгээр нь хоёр хуваагаад. Yes. Халтар анда. Vlog in my life. Vlog in my тэзэ. Тэзэ in my. За. За. Манайх сургуулаараа Улаанбаатар гэсэн шүү дээ. Ардын юуд үзүүллээ? Ард над тоглолтын. Нэг тоглолт.